Та бидний сайн мэдих Kim's Mall дэлгүүрийн сар шинийн баярыг тохиолдуулан бүх барандаа 10-30% сэл зарлалаа. Мөн та өөрийн сонгож явсан 5-аас дээш бараа дутандаа нэг бэлгийг үнгүй авах болно. Манай дэлгүүрт бэлэгтэй хямдралтай худалдаа явуудаж байгаа тул та бүхэн яараарай. Бусдаас тийчин, бусдаас чамд сонголтыг та зөвхөн Kim's Mall-оос. Манай хаяг 3-4 хороолын сансарт төвийн 1-р давхарт циркийн баруун талд байрлах миний дэлгүүрийн эсрэг талд Melori нэртэйгээр тус тус байрлаж байна.